Сурагчдын дүрмд хувцсан сурагчдыг нийгмийн ангилалгүй харагдуулах зорилготой өмсгөл юм а. Манай улсын хувьд ерөнхий боловсролын сургуулийн сурагчид сургууль анги бүлгээр ялгагдсан эжилсдэг. Тиймээс сурагчийн дүрмд хувцсыг бүх ерөнхий боловсролын сургуулийн сурагчид өмсөх шаардлагатай. Ерөнхий боловсролын 208 сургуулиас 116 сургуулийн 132,091 сурагч дүрмд хувцс өмсдөг гэсэн судалгаа байдаг. Энэ нь нийт сурагчдын 70%-ийг эзэлж байгаа юм а. Энэчлээс эхлэн улс даяараа сурагчид нэгэн жиг сурагчийн дүрмд хувцсыг өмсгөр болсон. Энэ ажлыг үйл дөрвөдөө аж ахуйн яам болон боловсрол шинжлэх ухааны яам хамтран зохион байгуулж байгаа. 158 мянган метр туурш метр давуу уул нийлүүлэгдсэн байна. Үүнээс гадна бол дахиад бол 260 мянган метр давуу уул одоо замдаа ирж явна. За оюутны үйлдвэрүүдэд өнөөдөр байдал ямар байна гэхээр эсгэлтэнд үндсэн материалуудыг бол эсвэрт 12 мянган хувцс хос ширхэг хувцсны одоо даавуу маань эсгэлтэнд ороод гараад ирсэн оюутлын үйлдвэр жижиг үйлдвэрүүд рүү шилжээд өнөөдөр 12,155 хувцс одоо яг оюуталтаа орчихсон явж байна. Иргэдийн хувьд сурагчийн дүрмд хувцсны үнийг эсэргүүцэж байгаа. Учир нь дүрмд хувцсыг 40-90 мянган төгрөгийн хооронд борлуулна гэж байсан ч зах зээл дээр 130 гаруй мянган төгрөгөөр худалдаалагдана гэсэн мэдээлэл иргэдийн дунд байгаа маа. Энэ талаар иргэд ярихдаа тэр ч одоо нэгэн жил хэрэглэх бол хөдөөний хүмүүстд жоохон хүндэлтэл хэцүү байдаг байх та. Тий дамлаад байдгийм үү тэгж үнийн өсгöd байна л гэд нэг зурагтаар л харсан да. Яг үнэн өсөж байгаа бол тэр чанараа сайн хийх хэрэгтэй. Үнэхээр чанартай л хийх хэрэгтэй. Тэгжээвэл болно. Тэрнээс биш тэр нэг юу ачаал тэгээд нэг урагдаад идэг юм гэж байхгүй ч тэр чинь. Нэг сар болоогүй бол урагддаг юм. Тэрийг өөрөө өрөвдөө хүн чинь мэдлэг байх уу? Сурагчийн дүрмд хувцсны материалын хувьд бүгд найрамдах Солонгос улсаас оруулж ирдэг бөгөөд нийт зардлаас хамаарч хувцсны үн өөрөөр байдаг. Манай улс даавуу үйлдвэрлэлгүйгээс гаднаас даавуу импортлдог бөгөөд энэ жил 260 мянган метр даавууг оруулж ирэхээр болжээ. Өнөөдрийн байдлаар эсвэрт 12 мянган хувцс орчихсон байгаа. Мөн 12,155 хувцс худалдаанд гарахад бэлэн болсон бөгөөд 4,500 сүлжмэл хувцс буюу ноосн цамц болон майк үйлдвэрлэгдсэн талаарх мэдээллийг үйл дөрвөдөө аж ахуйн яамны хөнгөн үйлдвэрийн хэлтсээс мэдээллээ.